За судлагдсан байдлын талаар бэлдсэн материал дээр үзлээ та бүндээ мэдээлэл хүргэе. Тэгээ энийг бол сэдвийн судлагдсан байдал гэдгийг ерөнхийдөө тайм судалгаа гэж хэлж болно. Товчоор бол за бид хэд ямар агуулгаар ярилцах вэ гэхээр за судлагдсан байдлын судалгаа гэдэг нь юу юм бэ? За энэ судлагдсан байдлын судалгаа хийх төлөвлөгөө боловсруулж ажиллах хэрэгтэй байдаг. За энд ямар ямар зүйлсүүд багтсан байдаг вэ? За судлах хийх хөсвөрүүдийн төрлүүд нь юу байна? За тэгээд тэр төрлүүдээс одоо яаж хайлт хийх вэ, судалгаа хийх вэ гэдэг талаар цусхан ярин сая бол гандлаг гой бол нилээд дэлгэрэнгүй сайхан ярьж өглөө. За дараа нь бол их сурвалжуудаа яаж үнэлэх вэ? Тэр аргачлалуудыг авч үзээд за тэгээд цуглуулсан бөөгнөөсн тэр бүх их сурвалж дотроо агуулга үр дүн нь ямар байсан, за орхигдсон хэсгүүд юу байна вэ, мэдлэгийн цорхоо нь юу байна гэдэг юм уу, тэр бүх зүйлүүдэд тодорхойлоод за дараа нь болохоор өнгөрсөн судалгааны тойм гэдэг зүйл бичгэд анхаарах зүйлсийг авч үзтэн. За судлагдсан байдал буюу одоо судалгааны тойм судалгаа гэдэг нь одоо юу вэ гэхээр тухайн сэдвийн хүрээнд цугласан мэдлэг туршлагын талаарх одоо ийм системтэй ойлголт олж авах үйл ажиллагаа юм. Өөрөөр хэлбэл одоо судлагдсан байдлын судалгаа гэдэг нь гэсэн үг л дээ. Өмнө нь юу судлагдсан юм бэ гэдгийг судлах нь ийм одоо ойлголтыг авч олж авахд зориулагддаг байх нэ ерөнхийдөө. За энэ нь одоо ямар ач холбогдолтой вэ гэхээр бид нар ингээд судлагдсан байдлыг судалснараа за ямар мэдлэг эсвэл арга тий дуршлага мэдэгдэж байгаа юм бэ? За тэдгээрийн бүгдийн сайхан тодруулах нь байна. За энэ судалгаа одоо миний хийж байгаа судалгаа давтагдах нь үгүй юу гэдгийгэ мэдэх нь байна. За тэгээд одоо миний одоо аль судалгааг давтан үлдэх хэвээр юм бэ гэдгийг мэддэг ч юм уу. За эсвэл одоо мэдлэгийн одоо яг ямар цорхоо байна вэ? Тэрийг яаж бөглөх вэ гэдэг тэр баримжаагаа олж авах. За тэгээд ер нь бол энэ өмнөх судалгааны тойм хийснээрээ үр бүтээлтэй ажиллах ийм боломжтой болд юм байна. За ер нь бол ерөнхий зорилго нь бол ийм. За тэгэхээр тайм судалгааны хоёр төрөл байдаг. За эхнийх нь болохоор тухайн сэдвийн хүрээнд бүхэлд нь тайм судалгаа хийх. За энэ нь болохоор ерөнхийдөө мэдлэгийн цорхоо хаана хаана гарч вэ? Одоо ямар шинэ мэдлэгийн хэрэгцээ байна вэ? Шинэ үр дүнгийн хэрэгцээ байна вэ гэдгийг тодорхойлоход чиглэгддэг. Одоо бидний бол ерөнхийдөө судалгаа хийхдээ хийдэг зүйлсийг хэлж байгаа юм. А дараагийн төрөл нь болохоор тухайн сэдвийн хүрээнд сүлийн үед цугласан мэдлэг туршлагыг бөөгнүүлж хурангуулах. За энэ бол нэг тусдаа review paper гэж байдаг. За өөрөөр хэлбэл тойм өгүүлэл гэж бичигддэг. За тэр тойм өгүүлэлийг бичгийн тулд энэ ажлууд бол хийгддэг байх нэ. Өөрөөр хэлбэл хоёр төрөл байна. Эхнийх нь болохоор өмнө юу судлагдсан, юу орхигдсан юм бэ? Би одоо юу судлах хэрэгтэй юм бэ гэдгээ тодорхойлох зорилгоор хийгддэг нэг төрөл байна. За нөгөөх нь болохоор өмнө нь одоо юу хийгдсэн юм бэ? За тэдгэрийг одоо системд нь оруулаад, он цагийн дараалтанд нь оруулаад, за энэ чиглэлээр бол ийм л бүх одоо үр дүнгууд гарсан байна шүү гэдгийг одоо дэлгэж тавих зорилготой ийм хоёр төрлийн тайм судалгаа хийгддэг байх нэ. За тайм судалгаа хийхэд төлөвлөгөө боловсруулах хэрэгтэй. Тэгэхээр төлөвлөгөөнд юу багтах вэ гэхээр эхлээд болохоор хамааралтай сэдвээр хайлт хийх хэрэгтэй. Өөрөөр хэлбэл за би нэг ийм сэдвээр судалгаа хий гэж бодож байна гэж бодох юм бол за тэр сэдвэрээ бол хайлт хийн. За тэгээд хайлтаас бол мэдээж өгүүлэл ном, тайлан, техникийн баримтчиг, электрон их сурвалжууд гэд зөндөө юм олох бах. За тэнгүү тэр их сурвалжуудаа үнэлэх юм байна. За үнэлэхт тусгай зориултын ийм асуултууд байдаг юм байна. За энэ талаар бол зөндөө олон нам сурах бичгээр бол бичигдсэн байд юм байна. За дараа нь их сурвалжуудаа үнэлсний дараа тэдгээр одоо цомхон хитгэ их сурвалжуудыг одоо сонгож авдаг юм уу? Тэгээд тэр дотор одоо агуулгад нь юу дурдгдсан юм байна? Ямар үр дүнд хүрсэн юм бэ? Ямар зүйлийг орхигдуулсан байна вэ гэдгийг нь тодорхойлно гэсэн үг. За тэгэхээр энэ нь ерөнхийдөө гурав дахь ажил маань болохоор нэлээд чухал зүйл буюу одоо мэдлэгийн цорхоог тодорхойлох ийм үйл ажиллагаа байдаг. Тэгэхээр тэр мэдлэгийн цорхоог тодорхойлчих юм бол тэрийг бид хэд нөхөхийн тулд одоо шинэ зүйл, шинэ судалгаа хийх шаардлагатай болох болно гэсэн үг. За дөрөвтгэн болохоор за ингээд бүх зүйл одоо өмнөх судлагдсан байдлыг ингээд материалуудаа цуглууллаа бүгдийг шинжилжлээ гэж бодоод за өмнөх судалгааны тойм бичих
шаардлага гарна. Өөрөөр хэлэх юм бол өгүүлэл болгоны ч юм уу эсвэл одоо магистрийн судалгааны ажил ч юм уу докторийн судалгааны ажлын өмнө бол ийм танилцуулга тэгээд өмнөх судалгааны тойм гэсэн нэг ийм бүхэл бүтэн хэсэг байдаг. За тэр хэсгийг бол зөв гаргаж тавих хэрэгтэй байдаг. Тэгэхээр энэ хэсэг дээр яаж бичгүү гэдэг дээр логик дарааллыг гаргана. Өөрөөр хэлбэл өөр өөр их сурвалжуудаас бид нар өөр өөр он цагийн дараалтаа юмнууд олж авна. Тэгэхээр тэдгэрийг системчлээд логиктай болох одоо тойм бичиг логик дарааллаа гаргаж авна гэсэн. За тэгээд тэр логикийн дагуу энэ өмнөх судалгааны тойм буюу literature review гэдэг ямиг бол бичгэнэ. Тэгэхээр судалгааны тойм судалгааны төлөвлөгөөнд бол нэг ийм таван чухал зүйл байгаа. Тэгэхээр энэ таван зүйлийг одоо ямархуу хугацаатай ямархуу шат дараатай хийх вэ гэдгийг бол тухайн судлаач бол төлөвлөх ёстой. За энэ дээр бол хайлт хийх бол хамгийн ихний ажил байгаа. Тэгэхээр хайлт хийхэд бол зөв түлхүүр үгийг ашиглах ёстой. Тэгэхээр тэр түлхүүр үг маань юу байх вэ гэхээр мэдээж сэдвийг тодорхойлох хувьд тийм түлхүүр үг байх ёстой. За тэгээд мэдээж ингээд эхлээд хайлт хийгээд өгүүлэлүүд олон тийм ээ. Тэгэхээр тэр өгүүлэл дотор бас түлхүүр үгнүүд байж байгаа. Тэр түлхүүр үгнүүдийг бас ашиглаж болно. Тэгэхээр өөрөөр хэлэх юм бол маш зөв тодорхой таны одоо судалгааны одоо хайлтыг тодорхойлох маш зөв үгээ сонгож авч хайлт хийх юм бол ер нь зөв өгүүлэлүүд материалуудаа олж авна гэсэн. За тэгээд ерөнхийдөө түлхүүр үгэнд юу байж болох вэ гэхээр сэдвийн гарчигт орж байгаа тийм үгнүүдийг ашиглаж болно. За тэгээ хайлтуудыг бол хайлтууд гэж сангууд байж гэн. За номын сангийн электрон каталогууд байж гэн. За номын сангуудын сайтууд байж гэн. За архивууд байна. За судалгааны байгууллагуудын архивууд, сангууд байж болно. За Google Scholar дээр нэлээд өргөн хайлт хийж болно. Scopus дээр хайлт хийж болно. Science Direct, WorldCat ингээд гих мэт мэдлэл архив гэдэг. За ийм сайтууд дээр хайлт гэж болох нэ. Тэгэхээр одоо манай Монголын хувьд болохоор хэвлэгдсэн бүтээлүүдийн хайлт хийхэд бол жоохон тийм систем хангалтгүй байдаг. За сүүлд бол нэг шинжлэх ухааны технологийн сангаас санхүүжүүлж төсөл хэрэгжсэн тийм төслүүдийн хайлт хийх тийм систем шинээр гарч ирсэн байлээ. Тэр бол нэлээд ахиц дэвшил авчрах байх гэж бодож байна. За бусдаар бол одоо намын сангууд дээр суугаад тэгээд хайлтууд хийж болно. За онлайнаар хэвлэгдэж байгаа гадаад хэлээр хэвлэгдэж байгаа олон улсад хэвлэгдэж байгаа ийм бүтээлүүдийг бол энэ Google Scholar одоо энэ доогуурд үрдсэн энэ их сурвалжуудаас тэгээд түрүүн гантлаггүй одоо ярьсан тэр сангуудаас бол хайлт хийж болно. За тойм судалгаа хийхэд анхаарах зүйлс байгаа. За тэр нь болохоор хэр олон материал үзэх ёстой вэ гэдэг нэг асуулт байгаа. За одоо зарим хүмүүс бол маш олон төрлийн материал үзэх ёстой гэдэг. За тэр нь бол нэг талаараа үнэн болооч одоо ямар ч хэрэггүй одоо хамааралгүй тийм материалууд үзэхээс аль болох сэргийлэх хэрэгтэй. За цаг хугацааны хувьд ч гэсэн тэр нь алдаатай одоо юу гэдэг цаг үрсэн ийм ажил болох хандлагатай байдаг. Тийм учраас яг тодорхой мейнстрим журналууд хэвлэгдсэн тийм өгүүлэлүүд ч юм уу яг ингээд хири олон материал үзэх хэрэгтэй гэдгийг ерөнхийдөө өөрөө одоо баримжаатай байх хэрэгтэй гэсэн. За дараа нь болохоор ямар төрлийн их сурвалжууд үзэх хэрэгтэй вэ гэдгийг сайн бодох хэрэгтэй. Тэгэхээр маш олон журналууд одоо эрдэмтдийн одоо сэтгүүлүүд байна. Тэгэхээр тэдгээр сэтгүүлүүдээс одоо таны сэтгүүл нь яг аль сэтгүүлд нь хэвлэгддгийг, алинд нь их давтамжтай хэвлэгддгийг, за аль нь ер нь нэр хүндтэй гэдэг юм уу те. Тэр бүх талуудыг бодолцчиж их сурвалжуудаа сонгох хэвээр. За дараа нь болохоор хэдээс хэдэн жилийн материалуудыг хамруулах вэ гэдгийг бодох хэвээр. Өөрөөр хэлбэл хэд хуучирсан одоо өгүүлэлүүд юм уу материалуудтай танилцаад ингээд цаг алдаад байх бас шаардлага байхгүй. За сүүлийн үед юу гарсан бэ гэдэг талаар нэлээд сайн үзэх хэвээр гэсэн. Тэгэхээр ерөнхийдөө сүүлийн үеийн материалууд үнэхээр одоо жоохон дээр үеийн сэдв тэгсэн мөртлөө тэнд үнэхээр хийх хэвээр ажил байгаа бол мэдээж дээр үеийн тэр одоо хуучны материалуудаа авч үзэхээс өөр арга байхгүй. За тэгээд сэдв, таны сэдв байна тийм үү. Тэгээд таны сэдв чинь одоо нэг сэдвийн салбар сэдв болдгоо эсвэл таны сэдвээс дотгошоо ахаад ингээд салбарлаж сэдв байдгүй гэдгийг бас сайн бодох хэрэгтэй. Өөрөөр хэлбэл та өргөн цар хүрээгээр ингээд хайлт хийгээд материалууд олж аваад авах юм бол одоо нэлээд цаг алдна гэсэн үг. Тэм учраас та яг аль сэдвээр судалгаа хийх гэж байгаа за энэний энэ бүлэг сэдвээр судалгаа хийх чинь жоохон доош нь жоохон наривчлаад сэдвээ тодорхойлоод ингээд хайлт хийж үзэх хэвээр.
За их ус үрийн төрлүүд бол ерөнхийдөө судалгаанд ашиглагддаг их ус үрүүд бол анхдагч болон хоёрдагч их ус үр гэж байна. За анхдагч их ус үр үд нь болохоор дандаа одоо туршлага одоо шинжилгээнээс гарч ирсэн ийм материалууд байдаг. За хоёрдагч их ус сурулж одоо их ус үр гэдэг нь дандаа энэ хэвлэгдсэн ийм материалууд байдаг. За их ус үр дотроо бас анхдагч хоёрдагч гэдэг төрүүн бас ярьсан байгаа. За их ус үрүүдэд юу арах вэ гэхээр ихэд судалгааны өгүүлэлүүд орно. За энд болохоор ихэвчлэн тойм өгүүлэл буюу review paper-ийг олж үзүүл илүү дээр байдаг. За ингээд нэг 5-10 жилийн давтамжтайгаар ийм review paper-ууд гарч идэг. За тухайн салбартаа нилээд дээгүүр тооцогддог ийм эрдэмтэд ийм review paper бичдэг байгаа. Тэгэхээр тэр review paper-т болохоор бүх юм их системтэйгээр ингээ гоё бүх мэдлгүүдийг одоо үрдөнгөөтэй ингээд сайхан бичсэн байдаг. Тэгэхээр тэндээс бол нилээд их мэдээлэл олж авах гэсэн. Тэгээд тэр review paper-т орсон иш татагдсан тэр өгүүлэлүүдийг бас давхар одоо шаардлагатай бол хинж үзэх хэвээр. За дараа нь болохоор судалгааны тайлангууд ээж болно. За энэ бол нөө ерөнхийдөө хоёрдогч их үүсвэрлүү орж байгаа гэсэн. Тэгэхээр ерөнхийдөө судалгагдсан байдлын тойм хийхэд хамгийн чухал их сурулж бол судалгааны өгүүлэл буюу одоо тайм өгүүлэл байж болно, short communication paper байж болно, судалгааны өгүүлэл байж болно, за technical note гэдэг ч юм уу тиймэрхүү зүйлсүүд байж болно. За хоёр дахь нь болохоор судалгааны тайлан одоо репортууд байж болно. За янз бүрийн репортууд гэдэг одоо энэ олон улсын байгууллагууд, Азийн хөгжлийн банк, Дэлхийн банк гэх мэтээс гардаг ийм репортууд байж болно. За дараа нь ном нэг сэдвэт бүтээлүүд байж болно. За ерөнхийдөө бол шин юм хаана хэвлэгддэггүй гэхээр ерөнхийдөө судалгааны өгүүлэлт хэвлэгддэг байгаа. За янз бүрийн арга аргачлалын дэлгэрэнгүй байдлууд бол энэ ном нэг сэдвэт бүтээлүүдэд байж болно. За тэгээд патент зохиогч ирэх, за тэгээд магистр докторийн хэвлэгдсэн бүтээл, электрон их үүсвэрүүд, вебсайтууд, за ярилцлага нийтлэл, хэвлэгдэн нийтлэгдэггүй бүтээл гэж. За энэ сүүлийн гурав бол ерөнхийдөө яг одоо эрдэм академик төвшний ийм одоо их сурулж хараахан болж чадахгүй гэсэн. За тэгэхээр их ус үрийн төрөлд бол иймэрхүү байдалтай байна. Тэгээд яг тухайн салбарт та бол одоо ингээд судалгааны нэг салбарт хариалагч байгаа. Тэгэхээр тэр салбарт одоо мейнстрим буюу гол журналууд гэж одоо гол сэтгүүлүүд гэж байдаг. Тэгэхээр тэр гол сэтгүүлүүдэд одоо таны одоо сэтгүү ямар хөө төвшөнд хэлэлцэгдэж ингэж судлагдаж байна вэ гэдгийг сайн харах хэрэгтэй гэсэн. За хэвлэмэл их сурвалжуудад болохоор сэтгүүлийн өгүүлэлүүд байгаа. За энэ бол онлайнаарч байгаа, хэвлэмлэрч байгаа. Сэтгүүлийн нийтлэлүүд байна. За хурлын эмгэгтгэлүүд байна. За номнууд байна, тайлангууд байна, иргэцэн баримтчгүүд байна, норм дүрмүүд, гих мэд. За судлаач ёс зүй зөрчөөгүй ийм их сурвалжууд байх хэрэгтэй. Тэгэхээр манай одоо хэвлсэн хэвлэмэл бүтээлүүдийг одоо тухайлбал манай ШУТИС-ийн төв намын сангийн электрон каталогоос бол хайж болно. Тэн дээр бол энэ номууд бол байгаа, за эмгэгтгэлүүд бол гарч байгаа, за зарим тайлангууд байдаг бах, за ямар ч гэсэн магистр болон докторийн ажлууд бол бүгд орчихсон байгаа. Тэгээд ийм одоо хэвлэмэл бүтээлүүдийн хайх ийм сангууд бол байж байгаа. За энэ сангуудаас хайх хэрэгтэй. За онлайн их сурвалжуудыг бол сүүлд бол нэлээд төв ашиглаж байгаа. За судалгааны материал хайхад бол ерөнхийдөө Google Scholar, Scopus гэх мэт сайтуудыг одоо хайлтын сайтуудыг бол ашиглан, за төрөө бас дээр хэд хэдэн сайтуудыг бол харуулсан байгаа. За тухайн эрдэм шинжилгээний сэтгүүлийн сайт руу орж хайж бас болно. Жишээ нь одоо Mongolia болж юм эсвэл Америкийн барилгын инженерүүдийн нийгэмлэгийн сайт ч байдаг юм уу. Гэх мэт одоо таны одоо судалгааны чиглэлийн тийм сэтгүүлүүд яг ямар сайт дээр гардаг юм бэ? Тэр сайт руу н ороод хайлт хийх боломжтой. Тэгээд зарим нь бол open source байна, зарим нь бол мэдээж төлбөр төлөөд үзэх тийм өгүүлэлтүүд бол байж байгаа. За зөв ийм хайлт хийхэд бас зөвөр зориултын систем ашиглаж болно. Тэр нь бас ярьсан. За end note гэж систем байна. Тэгэхээр энэ бол нөгөө хайлт хийгээд тэгээд тэрийгэ хадгалаад за тэн дээр ямар нэгэн одоо нөт ч юм одоо ингээ уншаад заавал энэ бол иймэрхүү өгүүлэл байсан юм байна, энд ийм ийм олж мэдсэн юм байна гэдэг ийм нэг тэмдэглэл маягийн юм хөтлөдөг ч юм уу. Тэгээд ингээд
системтэйгээр хадгалаад ингээ багцлаад явдаг ийм систем байна. Энд нөт мэдлээ гэд. За латех дээр бас ийм юунууд хэрэгслүүд бас байдаг, ийм сан үүсгдэг. Тэгэл одоо биччих явцдаа тэр юунуудасаа одоо их сурвалжуудасаа шууд дуудаж оруулж ирэл ингээд явцдаг, ишлэл аваа авчдаг ийм байх юм. За дээрэс нь зотерэй гэд сая бас ирсэн те. Иймэрхүү нөгөө free online open source төлөв байхаас гадна лиценцтэй ийм одоо эрдэм шинжилгээний одоо бичвэр хийхэд зориулсан ийм програм хангамжууд бол байдаг. За онлайн их сурвалжуудаас бол ерөнхийдөө ингээд их сурвалжууд олжлаа гэхэд тухайн их сурвалжаа үнэлэх хэрэгтэй. За доторхын уншилтгүйгээр ерөнхийдөө за гарчгийн сэдв бол одоо тохирч байна гэд үзчихэд. За тэгээ энэ одоо өгүүлэлтийг цаашид одоо дэлгэрүүлж унших уу, ашиглах уу, үгүй юу гэдгийг шийдэхэд бол тэгэхлээр энэ өгүүлэл бол том сэтгүүлд хэвлэгдсэн үү гэдгийг ер нь үзэх хэрэгтэй. Ер нь бол нийтлэг жишгэн тийм юм байлээ. Ерөнхийдөө том сэтгүүлд хэвлэгдсэн өгүүлэлтийг л ер нь олж үзэж одоо уншиж анхаарал хандуулдаг юм байд юм байна. За тэгээд олон ишлэл авагдсан үгүй юу гэдгийг үзэх хэрэгтэй. За нэгэн дээр одоо хэвлэгдсэн мөртлөө ишлэл авагдаагүй байх юм бол тэр нэг бол одоо муу үрдүн гаргаж авсан, нэг бол одоо цоо шин юм хийсэн л гэж ойлгоно гэсэн. Тэгэхээр энэ ишлэл авагдсан эсгийг одоо шалгадаг зөндөө олон одоо үзүүлэлтүүд байна. Одоо тухайн хайлтын систем Google Scholar дээр ч, Research Gate дээр ч байна. Тэр Web of Science дээр ч бас гарч байгаа, Scopus дээр ч гарч байгаа. За тэрнээс гадна Altimeter, PlumX гэдэг ийм төлөвүүд байгаа. Энд дээр болохоор нөгөө зөвхөн академик гэж таталтаас гадна одоо social media дээр ч юм уу эсвэл одоо үйлдвэрлэлд нэвтрсэн эсхийн ингээд бас импактыг харуулж идэг ийм юмнууд бас байд юм. Тэгэхээр энэ хэсгийг үзээд за энэ хоёрыг үзээд ерөнхийдөө болж их юм бол за энийг бол ер нь ашиглая, энд бол нэлээд чухал юмнууд байгаа юм байна гэж үзэх хэрэгтэй болж байна. За их сурвалжуудыг үнэлэхдээ эхлээд мэдээж өгүүлэлээ жишээ нь өгүүлэл дээр жишээ авч ярил л да. За нэг өгүүлэл олчлоо гэж үү тээ. Тэгэх юм бол эхлээ гарчгийг уншаад за гарчиг таарч ийн үү, утга агуулгыг таарч ийн үгүй гэдгийг эхлээ шалгана. За гарчиг таарч байгаа бол дараа нь бол хурангууг унших хэрэгтэй. Тэгээ хурангуу дотор яг юу юу хийгдсэн байна, ямар аргачлал ашигласан байна, ямар үр дүнд төрсөн гэдгүүд нь бол байж байгаа. Тэгээ тэр нь үзээд болж их юм бол таарч их юм бол таарч ийн эсвэл одоо таны сонирхлыг татчих ийн гэж үзэх юм бол дүгнэлтийг унших хэрэгтэй. А тэгээд дүгнэлтэн дээр бол одоо дэлгэрэнгүй үр дүнгүүдээ бол дэлгэрэнгүй бичсэн байгаа. Ийм арга ашиглалаа, ийм юм хийлээ, тэглээ, инглээ, ийм мэдлэг мэдээл олж авлаа. Энэ бол цаашдаа ийм юм ачаал бүртгэлтэй нэг гэх мэт юмуд бол гарсан байгаа. Тэгээ энэ гурван зүйлийг уншаад за болж гинэ гэж үзэх юм бол одоо тэр өгүүллийн доторх руу н ороод одоо танилцуулга хэсгийг үзээд за танилцуулга дээр одоо миний сэдвэр хэв дүрдэгдсэн байна. За тэгээд тэрийг үзээд одоо эндээс өөр жим одоо таны хэрвээ таны сэдв ингээд дүрдэгдсэн байх юм бол одоо өөр юу байж болох вэ гэдгийг эндээс тодорхойлох боломжтой. Танилцуулга дээр ерөнхийдөө нөгөө literature review гэдэг юм чинь бас орцсон байгаа. Тухайн судалгааны literature review, тухайн судалгаа хийхдээс өмнөх бүх зүйлсүүд орцсон. Өөр мөн тухайн сэдвтэй хамааралтай чухал гэсэн мэдлэг одоо мэдээллүүд одоо судалгааны их сурвалжууд дүрдэгдсэн байгаа. Тийм учраас танилцуулга хэсгийг бол сайн хараад за тэндээс бол хаашаа явах вэ гэдгийг бол тодорхойлох боломжтой. За дараа нь бол хилцүүлэг хэсгийг харна. За тэгээд энд бол ямар мэдлэгүүд одоо тусацсан, ямар ямар хилцүүлэг хийгдсэн, одоо юу юу дутуу байна гэдэг юм, эсвэл мэдлэгийн цорхоо хаана хаана байх уу гэдгийг бол ингээд бичсэн байдаг. За ингээд энэ хоёр шатны дараа бол аргачлалыг судлах хэрэгтэй. Тэгээд түрүүн бол хэлсэн судалгаа гэдэг бол ийм давтагдах процесс юм а гэж байна. Тэгэхээр зарим одоо арга аргачлалыг үнэлэхдээ хэрвээ тэр арга аргачлал давтагдах боломжгүй бол тэрийг бол худлаа гэж үздэг. Тим юу хүртэл байна. Тэгэхээр одоо тэр энэ одоо өгүүлэл дээр одоо дүрдэгдсэн арга аргачлал ингээд давтагдах боломжтой байх хэвээр. Өөрөөр хэлэх юм бол одоо та тэрийг тэр аргачлалыг ашиглаад өөр шинэ мэдлэг үүсгэх юм боломжтой тийм байх боломжтой гэсэн үг. Тэгэхээр хэрвээ та тэр аргыг ашиглах гэж байгаа бол нэлээд сайн судлах хэрэгтэй. Тэгээд
За тэрээр дараа нь үр дүнг шинжлэх ёстой. Тэгээд аль үр дүнгүүд нь тутуу байна, юуг орхисон юм шиг санагдаж байна гэдээ та бол шал өөр нүдээр харж байгаа учраас тэнд бол ямар ямар юм орхигдсон бэ гэдгийг бол тодорхойлох боломжтой гэсэн. Тэгэхээр ерөнхийдөө бол өгүүлэлтэд ажиллах, өгүүлэлтийг унших ерөнхийдөө ийм гурван аргачлал байна. Эхний энэ одоо гэсэн гарчиг хурангуй дүгнэлт ерөнхийдөө сонирхол татахгүй бол та цааш нь уншаад бол хэрэггүй гэсэн үг. За их сурвалжаа одоо давсан бол саяны 3 алхамаар бол ингэж уншиж танилцах нь байна. За тэгж уншиж явах явцдаа хариулт хайх хэрэгтэй. Тэрүүгээр бас одоо их сурвалжуудыг үнэлнэ. За тухайлбал одоо судалгааны асуулт болон асуудал нь яг юу байсан юм бэ? За чухал ойлголт тодорхойлолтууд нь юу байна вэ? За ямар онол, ямар загвар, ямар аргачлал ашигласан юм бэ? Шинэлэг аргачлал байсан уу? Тэрийг ашиглаж болох уу гэдэг ч юм те. Тэгээ судалгааны гол үр дүнгууд болон гол дүгнэлтүүд нь юу байсан бэ? За бусад их үүсвэртэй харьцуулахад ямархуу шинэ үн цэнтэй бүтээл байсан бэ? За хуучин мэдлэгийг няцаасан байсан уу? Цоо шинэ мэдлэг дэвшүүлсэн байсан уу гэх мэт. За тэгээ их сурвалжийн өгч байгаа мэдлэг нь яг юу юм бэ? Гол санаа нь юу юм? Гол аргумент нь юу юм бэ? За их сурвалжийн давуу болон сул тал энийг бол та өөрөө үнэлж бичнэ гэсэн үг. Тэгээд энэ асуултуудад ингээ хариултыг тэр өгүүлэлтээс аваад тэгээд тодорхой тэмдэглэл хөтлөөд явна. Таны тэр хөтлсөн тэмдэглэл чинь дараа нь нэг бол literature review буюу одоо өмнөх судалгааны том эсвэл одоо танилцуулга бичгэд оршил бичгэд ерөнхийдөө ашиглагдана гэсэн. Тэгээд энэ дээр бол би нэг хүний илтгэлийг сонсч байсан. Тэгтээ нэрийг санахгүй байна. Яг энүүгээр ингээд Excel дээр ийм юунод хүснэгт цохоогоод тэгээд тэр хүснэгтэн дээр ингээд бүглөөд явдаг гэж тэр хүн хэлжсэн. Тэгэхээр тэр бол ерөнхийдөө нэлээ үр дүнтэй арга байж магадгүй. Тим системтэйгээр ерөнхийдөө ашиглаж болох юм байна. За тэгээд энийг бол нөгөө зохиогч онтой цэгцтэй ингээд захисааж бэлдэх хэрэгтэй. Дараа нь ингээд сортлоод оноор нь сортлоод тэгээд логик байдлаар нь сортлоод ч юм уу тэгээд судлагдсан байдлын томд ашиглаж болно. За тэгээд их сурвалжид шинжилгээ саяныхаар л үнэлжлээ тийм ээ. Тэгээд шинжилгээ хийхдээ яах вэ гэхээр таны сэдвийн тухай яг юу гэж дүрцэн байна вэ? Дүрцэн байна үгүй байна тий. За таны сэдвийн талаар сүүлийн үед ямархуу хилцүүлэг хийгдсэн байна? Одоо чиглэл нь хаашаа явж гинвэ гэдгийг үзэх хэрэгтэй. Ямар санаа үр дүнтэй ямар санаа одоо үр дүнтэй тань та санал нийлж байна уу? Санал би нийлж байгаа бол одоо яагаад гэдэг юм уу тий? Санал нийлэхгүй уучлаарай санал нийлэхгүй бол яагаад? За эндээс бол таны судалгааны юм бас гарч ирж магадгүй. Яг тэгэхээр одоо гарсан ийм үр дүн гарсан байна. Гэтэл та санал нийлэхгүй байгаа бол та судлаад өөр бас нэг юм гаргаж ирэх боломжтой гэсэн. Тэгээд таны сэдвийн аль талыг дурдаагүй үлдээсэн байна вэ? Эсвэл та сэдвийнхээ аль хэсэгт хариулт авч чадахгүй байна вэ гэдгийг та одоо тэр одоо бүх уншсан өгүүлэл интерес бол ирч хайж шинжилгээгээр шинжилгээ хийж гаргаж ирэх хэрэгтэй. За эндээс бол knowledge gap гэдэг юм мэдлэгийн цоорхоо гэдэг юм гарч ирж байгаа. За тэгэхээр ерөнхийдөө судлагдсан байдлын тойм хийх гэдэг маань яг ингээд харах юм бол мэдлэгийн цоорхоог томьёолох л тийм л юм болж байгаа. За мэдлэгийн цоорхоо гэдэг нь яг хуу зөвхөн мэдлэг гэвчихсэн байгаа болоо чи энд бол нөгөө мэдлэгээс гадна арга аргачлал тэгээд туршлагын бас цоорхоо байж болно гэсэн. Тэгэхээр энийг тодорхойлох нь их чухал. За энийг тодорхойлсноор энэ бол одоо хэрвээ та нэг сэдв бодсон байсан тэр сэдвээр ингээд өгүүлэлүүдээс хайлт хийсэн чи юу ч олдсонгүй гэх юм бол таны тэр сэдв бол үнэхээр мэдлэгийн цорхоо буюу одоо орхигдсон тийм юу болж таарах гэдэг юма гэсэн. За мэдлэгийн цорхоо ихэвчлэн танилцуулга хэсэгт өртөгдсөн байх ёстой. Өөрөөр хэлбэл одоо ийм судалгаа хийсэн. За ийм зүйлс орхигдсон байсан. Тэм учраас энийг одоо судлах ёстой гэсэн байдлаар зарим хүмүүс бичээд ингээд судалсан байдаг. Тэр та бол бас яг одоо энэ цорхо байна гэдгээ бас өөрийнхөө танилцуулах хэсгээр бичих хэвээр literature review дотор бичих хэвээр гэсэн. За тэгээд өгүүлэл болгонд ирээдүйн судалгаа, санал зөвлөмж гэсэн зүйлс бас бичигдсэн байдаг. Future research эсвэл outlook гэдэг ч юм уу тиймэрхүү байдлаар бичигдсэн байдаг. Тэн дээр бас мэдлэгийн цорхо байх боломжтой. Тэрийг бас сайн анхааралтай унших хэвээр. За тэгээд төлхүүр өгүүлбэрүүд байдаг. За жишээ нь has have not been studied reported
гэдэг ч юм уу, is required, needed гэдэг ч юм уу, is the key, question is remained гэдэг ч юм уу, тэ? Гэх мэт иймэрхүү үгнүүдтэй, ийм өгүүлбэрүүд байх юм бол тэр бол ерөнхийдөө мэдлэгийн цорхоо байна гэж ойлгоно гэсэн үг. Тэгэхээр энэ мэдлэгийн цорхоо гэдгийг ерөнхийдөө томьёолох нь тойм судалгаа хийх гол одоо чухал зүйл юм. Мэдээж одоо өмнө нь бүх ямар одоо мэдлэгүүд цугласан байна вэ гэдгийг олох нь тодорхой. Тэгээд тэндээс чинь одоо зарим мэдлэгүүд нь байхгүй байх юм бол тэр маань цорхоо байна гэсэн. За тэгээд судлагдсан байдлын тойм бичих хэвээр. За энийг бол өгүүлэл болгоны эхэнд интродакшн хэсэгт бол оруулж бичдэг байгаа. Тэгэхээр тэрийг бичгтээ одоо бусдын үр дүн, нөхцөл, баталгаа зэргийг за он цагийн дарааллаар логик дарааллыг хангаж байхаар ингэж бичдэг байх нэ. Түүнээс бол одоо жишээ нь 2020 онд тэгжээ. А гэтэл 1999 онд тэгжээ гэдэг ч юм уу. Иймэрхүү он цагийн дараалал алдагдуулах юм бас болохгүй. А тэгээд аргачлал нөхцөлөө зөв хөөх хэрэгтэй. Өөрөөр хэлэх юм бол таны одоо сэдвийг одоо юу гэдгийг хязгаарлаж байгаа тэр зүйл нь юу юм бэ гэдгээ сайн барьж авахгүй бол ингээд дайн дэлхийн ямыг хамаж бас бичих шаардлагагүй гэсэн үг. Тэгээд өөрийн бодлоо шингээж бичих хэрэгтэй. Өөрөөр хэлбэл одоо энд дэ бичгтээ анхаарах зүйлсүүд байна. Ерөнхий ойлголт гол хэлэлцүүлгийн талаар эхлээд мэдээлэл өгөөд тэгээд дараа нь одоо наривчилсан сэдв рүүгээ шилжин. Түүнээс бол шууд наривчилсан сэдв рүүгээ орж болохгүй. Эхлээд ерөнхий ойлголт өгөөд гол хэлэлцүүлэг ингэж явж гин. За миний сэдв бол энэ байна гэд ингээд жоохон ингээд анхаарал нь ингээд дээр томоос одоо жижиг рүүгээ татаж авчираад. За тэгээд их сурвалжийг одоо өгүүлбэрт оруулах хэвээр мэдээж одоо хүний хийсэн юмыг одоо бичиж байгаа учраас за тийм судлаач ингэж биччээ, ийм үр дүн гаргачээ гэдэг ингээд өгүүлбэртээ оруулаад одоо энэ бол эзэн бий болоо авчиж чинь гэсэн үг шүү дээ. Энэ бол нөгөө ситэйшн иш авах талаар бас нэгэн дэлгэрэнгүй яригдах байх. За эсвэл одоо их сурвалжийг ишлэл хэлбэрээр оруулаад өөрийнхөө өгүүлбэрээр бичнэ гэсэн. Өөрөөр хэлбэл за ийм зүйлсийг бол ингээд судлаад ийм үр дүн гаргаж авчээ гэдэг өөрийнхөө өгүүлбэрээр сайхан бичээд за тэр нь одоо хаанаас авсан юм бэ? Ханас одоо их сурвалжтай юм бэ гэдгийг ингээд дурдж өгнө гэсэн. Тэгэхээр энэ хоёрыг бол заавал одоо тухайн одоо эрдэмтдийн материалдэр байгаа өгүүлбэрээр бичих албагүй өөрийнхөө өгүүлбэрээр өөрийнхөө ойлголтоор гоё бичээд за тэр бол тэгж бодож тэр ингэж одоо төсөөлч гэдэг ч юм уу тиймэрхүү байдлаар бол бичнэ гэсэн. Судлагдсан байдлын таймыг бол ерөнхийдөө иймэрхүү байдлаар бичдэг юм байна. Тэгээд судлагдсан байдлын тайм гэдэг бол ерөнхийдөө танилцуулга хэсэг гэсэн үг. Заавал одоо literature review гэсэн юм гарчигтай байх албагүй. За яг хуу тезис магистри юм уу докторийн судалгааны ажил биччихэд судлагдсан байдлын тайм буюу одоо literature review гэдэг тустай юм бүлэгтэйгэр бичигдэж болно. Тэгэхээр энэ танилцуулга буюу одоо судлагдсан байдлын тайм бол дотоод бүтцтэй. Тэр бүтц нь ямар хуу байх вэ гэхээр ийм гурван хэсгээс бүрдэж байгаа. Эхнийх нь бол танилцуулга байна. Өөрөөр хэлбэл анхаарал татахаар ингэ сэдвийн тухай ерөнхий мэдээллийг нь сэдвийн ач холбогдол зорилгын талаар мэдээлэл өгөөд дараа нь хэлэлцүүлэх хэсэгтээ орно. За энэ бол өмнө нь бол ийм юмнууд судлагдаж, ийм үр дүнгууд гарчээ. Одоо сүүлийн үед бол ийм юм яригдчихээн те гэдэг юм уу. Иймэрхүү байдлаар хэлэлцүүлэг хийгднэ гэсэн үг. Өөрийнхөө одоо өгүүлбэрээр тэгээд одоо бид нар эндээс одоо ямар судалгаа хийх болсон юм бэ? Юуг ирс хайх болсон юм бэ гэдгээ дүгнэлт хэсэг дээрээ бичээд одоо ийм аргачлал ашиглаа. Ийм одоо ач холбогдолтой юм а гэдэг юм уу тиймэрхүү байдлаар чинь тэгэхээр нэг юм жижигхэн бас бүтцлэг байх нь л дээ энэ судлагдсан байдлын тухай гэдэг маань. За ерөнхийдөө ингээд миний ярих сэдэв дуусч байна. За бидний ерөнхий ойлголтоо дүгнэх юм бол за тайм судалгаа буюу одоо судлагдсан байдлын судалгаа хийхэд бид нар төлөвлөгөө хэрэгтэй. Тэгээд одоо цар хүрээнээс хамааруулаад их сурвалжаа зөв сонгох хэрэгтэй юм байна. Их сурвалжийг хайлт хийж одоо сам бүрдүүлэх хэрэгтэй юм байна. Одоо даунлоад хийгээд нэг фолдер дотор одоо он цаг зохиогчтой нь ингээд бичээд ингээд сам бүрдүүлэх хэрэгтэй юм байна. За тэгээд дараа нь тэр их сурвалжуудаа үнэлээд хэрэггүйг нь одоо устгах юм уу хэрэгтэйг нь авч үлдэх хэрэгтэй юм байна. Тэгээд тэр дундаасаа шинжилгээ хийгээд үнэлгээ хийгээд мэдлэгийн цоорхоо юу байвэ гэдгийг тодорхойлж ирнэ. Эндээс таны одоо бодсон сэдв шинэ сэдв болж гарч ирэх боломжтой. Өөрөөр хэлбэл таны бодож исэн сэдв чи арай жоохон өөрчлөгдөд ер нь энүүгээр хийх нь зөв юм байна гэсэн юм гарч ирнэ гэсэн үг. Тэгээд мэдээж тайм бичих хэрэгтэй болж байгаа. Аа тэгээд зөвлөгөө гэх юм бол яг энэ миний зөвлөгөө өшөлтэй
ер нь том хүмүүс ингэж зөвлөд юм байна. Нэг өдөр ерөнхийдөө нэг өгүүлэл уншаа гэж ийм зөвлөдөг юм байна. Өглөө эрт ажилдаа очоод хамгийн ихэнд хийдэг ажил чи юу вэ гэсэн чинь шинэ өгүүлэл унших гэдэг. Тэгээ энэ дөр бол нөгөө түрүүн recommendation гэдэг ярьсан те. Сайтууд ийм recommendation та болцсон. Тэгэхээр ингээд жишээ нь Google Scholar дээр ингээд latest article гэдэг ингээд сүүлд гарч байгаа article-ууд ингээд гараад ирсэн байж байгаа. Одоо энэ 1 хоногийн өмнө хэвлэгдлээ, 7 хоногийн өмнө хэвлэгдлээ гэдэг ингээд гараад ирсэн байдаг. За бас Science Direct дээр ингээд хайнгууд одоо хажуу талын булан дээр нь recommended articles гэдээ гараад ирсэн байдаг. За тэр хэдийг бол одоо ингээд уншиж үргэлж одоо ингээд толгоогоо сэргийг байлгах хэрэгтэй шүү гэж зөвлөдөг юм байна. Тэгээд энийг нь бол одоо аль болохоор хийх хэрэгтэй. Тэгээд энэ номыг их санал болгоод юм байна. Daisy IC гэдэг энэ хамгийн доор байгаа энэ номыг их санал болгоод юм байна. Хүмүүс энийг бол ер нь унших хэрэгтэй байхаа гэж бодож байна. Би бол уншааг байгаа, ер нь уншина гэж бодсон байгаа.